Bueno. Bạn. Ồ, sao mà nó bị ấm xúc từ trong thế đấy? Có mẹ ơi. Dạ, ở đây làm gì có cái ở đây sao không có chuyện không thà? Có sao không? Dạ, thế thì có tên ít lần là ở làm mặt trời ta sao? Ở tất cả mình chụp cái đẹp khi mong cầu cho đón lấy nữa, cho có sao bắt chân bạc mà. Dạ, thế thì lúc này mình thấy là thử số đến vậy mình để không thích có cái. За энэ хүсэл хөтөлбөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр намж таны хамгаас хайрт хана сосор барам гэдэг хүнээс танд зориулсан мэдчилгээ илгээсэн байгаа мана. За баярлалаа. Тий, хайр танаас надгийн мэдчилгээг таньд дамжуулж өгье. Та хүлээвэн сонсох боломжтой байна уу? За, уцаараа сонсох ба. Тий, уцаараа сонсноо. Аа за. За, тэгвэл дамжуулж өгье. Юуны өмнө чамдаа энэ хүсэл хөтөлбөр мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой өнөх өдрийн мэндийг сайхан хандаа хүргэж байна. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Хархан нүдэд үрийн заяага шүтэн дээдэлж хамаг бүхнээл бидэндээ гэдэг чамаараа үргэлж бахархдаг шөө. Бид гурвынхаа төлөө хичээж байгаа ханаараа үргэлж бахархаж явдаг шөө. Энэ амьдрал би чамтайгаа очирсандаа үнэхээр дэндүү хэрэгтэй байдаг. Ханийхаа оролцоож хамдааж ирсэн боловчлаараа амьдрал юм нөшиг толгоор зүрхний минь нөгөө талуусан сайхан хандаа төрсөдрийн баярын мэндийг хүргэе чамдаа хайртай шүү гэд дуучин уран заяагийн дуулсан хан тэнгэрийн хайр гэд сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, ханийхан танд зориулсан дууг сонсоод хоёулаа эргэж толбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Хорл тон тэнгэри мен чи Хэцүү зовлонгийн жавар талгад олж хээрийн сэлгэж ганцаардгад мэн хатамж болж хажууд минь төссөн хан минь чамдаан би хайртай хан минь чи нэг насны минь эрдэнэ нэмж хажирлаагүй харам юм шүү энэ амьдралын төлөө зүтгэж яваа ханаараа бид гурав нь үргэлж бахархаж явдаг шүү чамдаа хязгааргүй хайртай юм шүү гэд хайрт хана сосор барвансан хамгаас хайрт хана бямц цогцтой байдгаас юм төчлгээгээ дөнгө цаг үргэж дууслаа зэрэг толбогдё юм байна уу. За тэгэхээр хоёулийнхын нэрэ бичлэг болоо үлтхийн танжаг өдөр нөхөн өчөөд хайртай хандаа гэр бүлийнхэндээ хандаж хэлэхүг байгаа болоо. Яхана. Хайртай хандаа болон гэр бүлийнхэндээ хандаж хэлэхүг байгаа болоо.
За тэгэдэг байх. Та бүхний амьдралд энэ хормогийн хамгийн сайн сайхан бүхнийг үзээ. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь өргөлөгдөмжтэй байхыг хүсэн хэрэв өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. За баярлалаа. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.